За, сайн байцгаана уу? Аки болцоо 25 манайхаа. Ингээ эхэлж байна. Яриа сонсож байгаа бол зүрх лайкаараа сайхан давал халуулаад өгөөрэй манайхаа. Сайн байна уу? Голомдоо татарсан уу? За. За, ямар ч байсан ингээд 2 цаг явж байгаа даа. Бас нэлээд өргөн зайтай байт юм байна шүү. Ааха. За, өөрөө чи ингээд өнөөдөр караоке бар ажиллуулж байгаа, ажиллуулдаг гэж мэдсэн. А тэгээд бас нэг цэцэг цэцгэн дээдэг те. Ингээд суурин одоо энэ оффистоо ч юм уу, ажил дээрээ ч юм уу, гэртээ ч юм уу, бас тасалгаандаа ч юм уу тавиараа гээд бартай ингээд энэ цэцгийг бэлэг болж байгаа. Баярлалаа. Бэлэг болгож байгаа юм шүү. Оо, за. За, сажани. Ани, самони. Самони. За. Энэ өрөөнд өөртөө хурж ирж ингээд ширээ тусан байгаа. Оо, за, баярлалаа. Ямар гоё. Хүүх. Энэ зочинтой юм уу те? Үгүй, өөрт чинь зориулж ингээд урьдчилаад ширээ зассан байгаа. Манайх ингээд бас сетээр ингээд Ямар гоё. Меню гардаг. За, би ингээд лайв асаагаад шууд ороод ирсэн байхгүй юу? Аа, тийм үү. За, тэгээд ханддаг юм байна ер нь. Өөрөө чинь хардیں۔ Аа. За, ам цангаад ямар гоё. Баярлалаа. Усаа юу уух юм? Хөөх. Жигнэсээ. Энэ одоо тэгээ надад намайг орж ирнэ гээд бэлдээд тавьсан байгаа гэж юм те. Манай энэ ингээд сет ингэж гарч ирдэг. Тэгээд өөрт чинь бас зориулаад. Гоё юм, баярлж байна. Сайхан байна. Ирсэнд баярлалаа. Биш, хоёулаа ингээд нялуунаа шулуун дээр шулуун танилцалтай байгаа адилхан залуу хүмүүс юм. Ер нь чамайг хараад тахад миний ойролцоол насны бас байна шүү дээ. Надаас дүү ч байна тийм ээ. Яг ер нь шударга танилцал. Миний бүтэн нэр бол Алтан ганц би. Солонгосод 10 жил ганц би амьдарч байгаа. Аа, бүтэн нэр Алтан сав. Алтан сувдаа. Хоёулаа алтан юм байна. Алтан байж тээ. Аль нутаг вэ? Улаанбаатар. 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 Аавын нутаг бол Хөөе, хоёулаа адилхан юм байна. Би манай аав булганых. Ааваараа ирвэл. Тийм. На би өөрөө Улаанбаатар хотын нийслэл хүү. Би Улаанбаатар хотын нийслэл. Чи тэгэхээр Улаанбаатар хотод төрсөн юм байна шүү дээ. Би Улаанбаатар хотын уугуул. 10 дугаар оллынх. Нэгдүгээр төрөх төрсөн. Нэгдүгээр төрөх. Би нэгдүгээр төрөх төрсөн шүү дээ. За, тэгээ ойрхон л төрсөн. Чи. Хөө, хоёулаа чи аймар төөрөлсөө төрөлдөө гэж энэ сайнны хань зам дээр энэ чив тэр нэг л ижил төстэй зүйл байгаад нэрээ тийм байна те. Нэгдүгээр төрөх төрсөн юм байна. Аа үсгээр хэлсэн юм байна тийм ээ. Улаанбаатар хотынх юм байна. Нас ойролцоо юм байна. Солонгос дээрээ 10 гаруй жил надтай адилхан амьдарч байгаа юм байна. Жаргал зовлон бас нэгтэл юм байна да. Энэ хүртэл бас энэ хэмжээ хүртэл энэ сайхан газар караоке те. Ийм юмыг ажиллуулад эзэн бол бас нэлээд маш их хүч хөдөлмөр орсон байх. Би бол ойлгож байна өөрөө чинь те. Ирэх жил өдийд Монгол руу явъя гэсэн төлөвлөгөөтэй баг. Тэгсэн чинь нэг юм толгойд ёнк гэж чамайг харсан чинь л ороод ирлээ. Бүр ингэж нааша бодлоо л доо. Ирэх жил явах уу явах уу магадгүй жомтой танилцж байна. Сэнэс сэтгэл санаа нийцвэл Одоо би явах болов. Би ингээд юм л да. Би сажааны самууны сажааны болмоор би ингээ мөрөөдөд байгаа байхгүй да. Хар ажил хар бор ажил. Чи өөрөө Солонгост олон жил амьдарсан юм чинь бас ойлгож байгаа шүү дээ. Тийм үү? Бид нар хүний нутагтай хар бор ажлын нэг хүн татуу чонсомын ажлын нураалтны ажил, лисаны ажил, тэ барилга байшингийн ажил, загас тариалан газар чороо гэл Солонгосод чипашка гараад бодвол тийм үстэй. Айгүй олон зүйл 10 жил би юу хийсийг үзэхгүй тийм үстэй. Чи ойлгож байгаа шүү дээ. Тэгэхээр чи мэдээ Солонгост хар бор ажил хийж л байж байсан тааштай. Чонсо монсо буудал муудалд ажилладаг шиг даанд ажилладаг ч юм уу тийм үү? Одоо ажиллаж үзээгүй. Үзээгүй. Тий. Чинчаа. Өө чи чинь тэгүүцтэй. Үндсэн мэргэжил нь гоо сайханч. Аа, гоо сайханч. А Солонгост 15 жил амьдрахдаа 10 жил 13 жил гоо сайхнаар явсан байна. Гоо сайхнаар явсан юм уу? Аа, тэгэхээр чи Маникюрчин. Үгүй гэхдээ арай ч нэг ч удаа нэг барилгын чонс биш ээ. Шигдаанд гарсан. Шигдаанд ая тавг угаах ч юм уу. Үзсэн үзсэн. Үзсэн мэт. Буудлаа. Гэхдээ чи голцоо мэргэжлээрээ ажилласан юм уу те? Маникюр. Гоо сайхан чаа. Тийм, салонтай. Салонтай. Өө яа. Салоны ажилтай. Чи ч угаасаа дандаа аа тэгвэл одоо бол ингээд салоноор явсаар байгаад үдээд одоо энэ баар энэ та дүүчин хэл манай энэ хажууд дураад тааш манай баар шиг би сайн сонслоо. Ма бас баар. Одоо энэ чи караоке. Тийм, Монгол лаунж юу Энэ баартай. Тийм. Хөөх одоо тэгвэл ингээд бизнес эрхлэгч те. Тийм, бизнес эрхлэгч. Ганц би юм уу? Ганц би одоо хувийн юу гэдэг хувийн чадварлагч гэдэг шиг. Аа яа харин тийм ээ. Ямар юм бэ? Яг ойлог гэж шударга одоо байгаа. Тийм манай монголчууд мэдж байгаа уучлаарай манайхаа. Илэн далангүй яриа. Энэ бол ямар нэгэн YouTube биш тийм ээ. Эдит мэдит хийж монтажлдаг зүйл байхгүй. Энэ бол шууд live, шууд ертөнц. Магадгүй одоо Аки гэдэг хүнийг мэддэг бас тодорхой хэмжээний live-ыг бас мэддэг бол одоо надтай холбогдсон байлгүй дээ. Тийм ээ. Тийм болохоор одоо санаа зовох байхгүй. Энэ бол шууд live болохоор бүх юм оргоор Аки маань одоо юу хийж байна ингээ live чигээг болохоор гэдэг шин. Тийм үү. Бидний бас амар хөглөө. Хааны үжи ингээ. Энэ олон хүмүүсийн live-ны араас ийм хөөрхөн хүмүүс гэж намайг хардаг байх нэ. Тэгж. Оо яа. Надаас өөр хөөрхөн ганцаардаад юм ороод яваад байдаг тий. Хөөх ямар гоё юм. Тэгээ юм байна лээ хоёулаа шулуун л ярья. За ингээ. Энэ надад зориулсан юм биш үү? За би нэг за яг надад зориулсан ч гэсэн би нэг яач. Хөөх, энэ одоо ямар гоё. Энэ нэг юм. Оо яа яа, виски тэ. Өө, зүгээр зүгээр. Өөр цэцэн хүмүүстэй хийгээд. Хөөх, чи тэ нуруу мурууны түвшин ч гэсэн ойрол. Ер нь айгүй гоё тохирохоор юм байна. Тохирохоор юм. Яг би нөгөө нэг жоохон ингэж байгаа шүү лайв хийж байгаа тийм ээ. Сандраад. Байнга ийм суугаа ажил хийдэг болохоор одоо зэн нэмээд. Өө, би ер нь ийм гоё яг ийм гоё маш олон таарсан өсөж дуртай. Яг л дээ би ингээд өөр за баярлалаа. За. Хөөх, за энийхээ ханы гараас юм ууж байгаа юм шиг. Энэ ч одоо ийм нэг гоё мэдрэмж юм. Нээрээ дотор айгүй сан. Юм гээл нэг гоё юм болоо явчлаа шүү. Юу бол би ясаа наашаа хатуусаар ирсэн л дээ, хөрх яг найз нь Солонгост машин тэрэг байхгүй яг хаа хар бор ажил хийгээл дээ. Зайн сайн болох юм бол нэг машин хөлөгтэй болгож өгөх. Өө, газар байна. Би чинь нэг хүнд худлаа ярьдаг. Шударга би тэгвэл за ер нь Монголд би яар ингэж бодоо. За ямарсан чи яана би ингээд за өөрөөсөө албан тушаал өндөр одоо энэ том босс одоо бизнесмен хүний хажууд жоохон яагаад байна л та. За яг би шал чамтай нас одоо ойролцоо үе тэнгийн юм болохоор нас нөө шударга ингээд те. Яг ингээд яагаад байхгүй шударга айгу шулуухан ярьж байгаа шүү. За яа. Тэрийг бас ах дүүгийн ухаанаар манай ойлгоорой. За ингээд өө яаж бол one shot хийдэг юм уу? One shot хольж ууд юм уу? Чи яаж уух дуртай? Би бол чи яаж уу, би адилхан. Аа, тэгэх юм уу? Тий. За. Оо, чи юунд дуртай, би тэрийг л чинь. Чи юу идмээр би тэрийг л идэнэ. Аа, тийм. Бас Тукатай. Тукатай. Чи бид нар адилхан юм байна. Өө, жимс мэмс ямар гоё юм бэ. За. За ингээд хоёлоо нэг тулгч танилцсанах тийм ээ. Вау л та. За. Хөөх, мундаг. Ажлын амжилт. За, ажлын амжилт хүсье. Баярлалаа ирсэнд. Ирсэнд. Болзоонд бас урьсанд баярлалаа. Болзоонд урьсан. Намайг болзоонд урьж нааш. Үгүй биш ээ. Намайг наашаа бас тийм ээ. Над руу холбогдож намайг урьсанд баярлалаа. Тэгээ миний одоо ингээд лайв бичлэгэнд ингээд орж тийм ээ. Зоригтой одоо ичт нуухан баахгүй тийм ээ. Энэ гоё ил тод яриа ярьж байгаад маш их баярлалаа. Энэ бол нэг лайв болохоор эдэлэх боломж байхгүй болохоор шударга бүх юм үнэнгээр ярьж байгаа. Тэр нь сайхан байдаг байхгүй юу? Ер нь худлаа шүлгэснээс үнэн юм сайхан. Би ер нь бол энэ хүү газар ажиллах сонирхолтой. Тэгээ би бодож байгаа байхгүй. За очивол энэ хэсэгтээ магадгүй тийм ээ би бодож байгаа байхгүй ингээд чи магадгүй миний самууны болоо би салжааны болоо те ирээдүйд тийм үү? Би ингэдэг байхгүй юу? Хэзээ нэгэн цагт одоо тийм ээ одоо магадгүй энэ бүсгүй намайг одоо тоосон ч юу тоогоогүй ч юу те энэ одоо мундаг бизнес эрхэлдэг бүсгүй бас өдий одоо 15 жил бас энэ хүн бас юу хийсэг л бодож л байгаа хэл та мэдээж намайг бас одоо ингээд ярьж явах төрөл бас нэгийг бод нөгөө тунгааж л байгаа байх. Ах нь одоо лайв дээр шууд хэлж байгаа болохоос тийм ээ. Тэгээ шулуухан хэлэхэд бол би зүрх сэтгэлээ шууд ингээд шууд хэлж байгаа. Шударга ер нь бол ашиг гээл. Тийм шударга мэддэггүй байсан шударга хэлсэн дээ. Тэгээ чи анаалаа бод те бодъё. Тэгээ би гэртээ харин чи над руу ингээд бас нэг хоёлоо ярьж үзье, чаталж үзье тийм ээ. Тэгээ ингээд яг чи бодох хугацааг би чамд өгье. Тэгээ чи намайг тоохгүй бол яг хамаагүй яг танад гайгүй орлого гайгүй бол би яг ажиллаж болно шүү дээ цалингаар тий. Тэр болохгүй найз мэргэжлээс Монгол руу явж амьдралаа удаа гэсэн бодолтой байна. Үнэнгээ л хэллээ. Давтаж ярьсан бол уучлаарай. За өөр яриа хэлье гэсэн зүйл юу вэ? Оо, манайх одоо ингээ нэг дуудаагүй хажууд нэг Монгол лонж юу клуб энэчэнэ дуулж агаад хол тийш явахгүйгээр энэчээр бүх юмаа шийдчихээ. Эндээ бүх юм шийдчихсэн. Тэгээд энэ өрөөндөө бас ингээд том хамгийн том багтаамж нь 10. Энэ бол ёстой янзын гоё одоо ингээд төрсөн өдөр үйл ажиллагаа янз бүрийн юм зохион бүтээхэд байгуул яхад бол те өдөрлөг зохиогоод янзын гоё юм шүү дээ. Орчин цэвэрхэн, сүүлийн үеийн дуутай. Дотроо айлтай. Дотроо нь харин энэ ч айгүй гоё давуу талтай. Гарч ороод би нэг арай одоо үзэгч хүмүүст бас харуулъя. Кимпо те Кимпогийн күрээдүү. Кимпогийн күрээдүү. Солон одоо энэ кимпо гэдэг монголчууд. хоол идсэн 식사 뭐 밥. 어, 밥 먹고 배고파 먹고 어, 저기 족발 족발 тий. 여기 хааны нөгөө гоё аймар гоё хоол шүү дээ тийм ээ. Зөв зүгээр би гэж үзлээ. Хоёулаа тэгээд тийшээ эдлийн бар юу нэг орчин гэж нэг хальт харчаад тэгээ хоол идчихэ. За одоо энэ жишээлбэл одоо ингээд юу надад зориулсан зүйлүүд эднээс нь сет бидэнд ордог юм уу яадаг юм? Энэ бол манай зүгээр кибо анжуу одоо хүн чочоо орж ирэхээр өгдөг. А энэ болохоор сетэнд орсон 과일. Тэгэхээр ийм юм байна штэ. Зочин орж ирвэл ийм гоё сет өгдөг. Одоо энэ болохоор ингээд самар байна. Төрөл бүр ингээд 2 3 төрлийн самруудыг энэ зочин орж ирээд одоо караокены нэг цагийн хан шиг нэг цаг аваад тэр ганц хоёр пиав захиалдаг ч юм уу. Тэгээ сувд энэ шууд автоматар ийм олон анжуу орж ир. Тэр энэ чинь болохоор нэг сет үү те. Ингээд сетэнд энэ ингээд хэд хэд нэг виски. Сет нь хэд вэ? Энэ одоо 150. 15 ман. Вау, 100 ман. За за ёо, танай чинь бүс аймар гоё хөнгөлөлттэй ямар гоё юм бэ? Тэр найзуудтайгаа нэг газар орохгүй юу? За, тухайн газрын одоо тийм газар гэж яриад яах юм те, бас адилхан бизнес эрхэлж байгаа хүмүүсийг. Яг нэг газар орсон чинь ганцхан виски заяо. Нэг виски мөстэй ингээд 120 мянга гэж байгаа байхгүй юу? Виски 120 мянга мөстэйгөө. Тэгэхэд танайх вискитэй. Тэгээд энэ 2 3 Ундаатайгаа угтаагаа. Одоо ингээ ундаатай тий? Манайх одоо ингээд тийм монголчуудаагаа хүндлээд ямар гоё. Тий, энэ чинь Хүний бид нар чинь бас жаргал зовлонгоо яаж яасан чинь ингээ ууж олно. Ходоод бас хоосон байлгаж болохгүй. Короче. Тэнд дунд чинь хоол идсэн хүн байна, идээгүй хүн байна. Тэгээд жимсээ идээд. Оо, короче. Оо, 좋은 사람. Би хүний биед чинь айгүй тийм биеийг хайрлах дуртай. Хөөх. Ууж олно. Анжуугаа заавал идэх хэвээр. Аа. Тэгээ энэ хараа. Тэгээ ингээд анжуунууд анжуун гэсэн чинь хараа. Гүзээлзгэнэ, усан үзэм. Хөөх, ямар хөөрхөн. Энээс илүү одоо 100 болж байгаа юм чинь зөндөө төрөл нь өөрчлөгдөө явах. 150 мянгад одоо ингээд байна гэдэг чинь шүү дээ. Энэ чинь бүр гайхалтай. Энэ юу юм уу шүү дээ. Энэ хараа. За, зарим нэрийн энэ усан үзэм байна, энэ банан байна тий. Энэ шоколад баг шиг байна, энэ самар байна. Энэ помидор байна, энэ жижигхэн нэг юу шиг мандарин шиг л жижигч мандарин гэх юм уу тийм ээ. Тухай 7 хоногт жимс. Ийм одоо юм ингээд 150 мянган вон. Сэт. Тасархай манайхаа гимпод гэдэг монголчуудаа Инчонтой ойрхон шүү дээ тий. Тий, Инчонтой ойрхон, Ильсантай ойрхон. Ильсан Инчонтой ойрхон. Ильсан ойрхон. Пэжутай ойрхон. Пэжугийн монголчууд, Ильсаны монголчууд, Инчоны монголчууд ийм гоё араа 150 мянга гэхэд ийм сеттэй. Тэгээ ийм гоё талбайтай, ийм гоё Монгол бүсгүй, ийм гоё газар ажлуудыг маань манайх өргөнөөр ирж бас үйлчлүүлж байгаараа хаягийг тавьсан байгаа, усын дугаар нь тавьсан байгаа. Гимпо шүү те энэ газар чинь. Кимпо гүрээдөө. За дараагийн өрөө. За, ингээд дараагийн өрөөд орж ирлээ. Дараагийн өрөөд ороод ирэв оо ваа ваа. Дахиад нойртой базар яг самааны би хамт би ер захирал болоод ажиллаж чадахгүй. Энд нэг өрөөтэй юм байна тийм үү? Караоке. Ийшээ нэг өрөөтэй. За, энэ өрөөг хаалганаа чи тий. Дахиад ийшээ нэг өрөөтэй. Энэ бол аймар гоё том. Одоо Акигийнхэн байгаа гоё өрөө шүү дээ. Тэ? За, энэ өрөө. За, эндээсээ гарлаа. Бүгдөөрөө дотор нойлтой. Энд ийм гоё өрөө байна. Бүгдөөрөө дотор нойлтой. Оо, жоо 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 жоо. Айго. За, тэгэхэд эндээ ингээд тектэй юм байна тийм ээ? Санчи. Оо, эндээс одоо ингээд ямар төрлийн вино, виски уух вэ? Тэрийгээ сонгоод бас ууж болох юм шүү дээ, тийм үү? Вау л та. За, үүд рүү гарна. Аа, энэ одоо танай газрын хаяг. Тий. Нэр нь тий? Пеори. За, наашаа явлаа. Яваарай. Сайн байна уу? Тэгээд энэ пим панк гэдэг байгаа. Энэ одоо нөгөө бар. За, тий. Бар, бар. Яасан чи онгойлгоод барлогоо. За, тэгээ. Зүг. Оо, ингэж орчих юм уу? Болох юм уу? Шууд. За, бараа ингээд талаас нь харуулаарай. Харагдаж байна уу? Харагдаж байна. Ийш ороод балаа авах нь шүү дээ. Оо. За, шууд цол оруулъя. Хүү! Я би ер нь яг л баарны эзэн байх л тохиромжтой тий. Манайхаар өргөнөөр үйлчлүүлээр манайхаа энэ талдаа караокетэй 3 4 өрөөтэй яг миний ард харагдаж байгаа караокенаас гараад манайхан жоохон халуураад жоохон бүжиглэмээр санагдаад найзуудтайгаа өшөө илүү доргиж хөгжмийн хэмнэлийг мэдэрч зүрх сэтгэлээрээ тэр хүчийг хөгжим дуугаар тэр гоё мэдрэмжийг авахыг хүсвэл заавал гарч ороод ийш тийш яваад байх шаардлага байхгүй. Яг миний ард харагдаж байгаа. Тэр караокенаас гарлаа наашаага тав алхлаа. 10 ч юм уу алхлаа. Яг миний ард харагдаж байгаа энэ баарыг тэр харагдаж байгаа хонхыг манайх ингээл дар. Үр таранга нээлттэй. Аки сажаним, үрээ самуним угтан авах бол манайх манай баар. Та бүхний өмнө нээлттэй шүү манайхаан. Манайхаар өрнөр үйлчлүүлээрэй Солонгост байдаг монголчуудаа. За баяртай манайхаан. Аки лайвтай хамтаа байсан монголчуудаа баярлалаа. Дараагийн лайваар эргэн уулзталаа түр баяртай. Манай бүсгүйн ажиллаж байгаа караоке баранд өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Хаягийг дээр тавьсан байгаа, утасны дугаарыг тавьсан байгаа.